Шинэ 7 өдрийн мэдүүлгийн үзэгчдээ Монголын мэдээ телевиз цагийн үр мэдээлэл хэлбэрийн даваа гаргийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний төвчтэй танилцсан уу? Манай улсад COVID-19 вирус бүртгэгдээгүй байна. Өнөөдрийн байдлаар халдварт өвчин судлын үндэсний төв 5 иргэнийг тусгаарлаж шинжилгээ авсан. Үүнээс гадна 335 иргэн эрүүл мэндийн байгууллагуудын ажиглалтад байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх баг коронавирус талдвар COVID-19-ийн эрчим тэмцэлгээ яаралтай түргэн тусламж халдварын сэргийлт хяналтын чиглэлээр 3-р сарын 2-ноос 11-ний хооронд манай улсад ажиллана. Сүүлийн өдрүүдэд улсын онцгой комисс 110 гаруй аж ахуй нэгж байгуулах иргэнээс 227 сая гаруй төгрөгийн бэлэн мөнгөний хандив цуглсан. Энэ мөнгийг хамгаалах хувьд сэргийлэл, хэм тариа, урамшуул зэрэг зарцуулахар төлөвлөж байна. Сэтгэлийн хандивыг юунд хэрхэн зарцуулсныг ил тод мэдээлнэ гэдгийг шадар сайд онцоллоо. 3-р сарын 3 буюу маргааш өглөө 6 цагт Улаанбаатар хот орон нутгийн хооронд орох гарах хөдөлгөөнийг нээхтэй холбогдуулан иргэд та бүхэн замын хөдөлгөөнд болгоомжтой оролцохыг анхааруулж байна. Улсын онцгой комиссийн уралдаанаар олон улсын эмэгтэйчүүдийн өдөр, Монгол цэргийн өдөр, Наурызын баярыг тэмдэглэхгүй байх шийдвэр гаргажээ. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өдөр цагийн хурдтай зөвлөв авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Манай улсад COVID-19 вирус бүртгэгдээгүй байна. Өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд 5 иргэнийг тусгаарлаж шинжилгээ авсан. Үүнээс гадна 335 иргэн эрүүл мэндийн байгууллагуудын ажиглалтад байна. Өнөөдрийн байдлаар Сэлэн аймагт тусгаарлагдсан 9 хүнээс COVID-19 вирус илрээгүй. Өнөөдөр өглөө Москва, Улаанбаатар, Нур-Султан Улаанбаатар, Берлин Улаанбаатар чиглэлийн онгоцоор ирсэн 76 иргэнийг тусгаарлаа. Тэднийг Батлан хамгаалах яамны Баг Баяндах амралтын газарт байрлуулжээ. 2020 оны 3 сарын 1-нд Хөсөөтөд ажиглалтанд 8 хүн, Сэлэнг аймагт 13 хүн, нийт 21 хүнийг ажиглалтанд авсан байна. Өчигдрийн байдлаар маргааш хот хоорондын хөдөлгөөнийг нэгт холбогдуулан эрүүл мэндийн байгууллагууд бэлтгэл ажиллагаа хангажээ. Сумдын эмнэлэг бүсийн онцлогооны төвүүдээс зам дагуу шаардлагатай тохиолдолд яаралтай тусламж үзүүлэх баг бэлдсэн байна. Бэлдсэн багуудад ачаалт нэмэгдүүл ойролцоох Сум аймгийн эмнэлгүүд туслахад бэлэн байна. Тухайлбал Сэлэнг аймагт ачаалт нэмэгдүүл Дархуул аймагт бэлдсэн тусгаарлах байруудад шилжүүлэх юм а. Төв магистрал замууд дээр байгаа бүх сумын эрүүл мэндийн төвүүд, аймгийн нэгдсэн эмнэлгүүд, дүүргийн нэгдсэн эмнэлгүүд, бүсийн онцлогоо эмчилгээний төвүүдэд энэ чиглэлийг, энэ үүргийг, даалгаврыг бол бүгдийг өгөгдсөн байгаа. Тэгэхээр тэр эмнэлгүүд бол тухайн өөрийнхөө нутаг дэвсгэр дээр эмнэлгийн яралтай тусламж үзүүлэх, түргэн тусламж үзүүлэх тохиолдолд бол бүгд очиж ажиллахад бэлэн байгаа. Нэг иргэний тусгаарлан ажиглалтанд авахд дунджаар хэдэн төгрөг зарцуулагдчих байгааг тооцоолохоор эрүүл мэндийн яам ажиллаж байгаа юм байна. Тусгаарлагдсан иргэдч дор бүрдийн хариуцлага ухамсарлаж эмчийн зөвлөмж зааврыг дагах хэрэгтэйг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сануллаа. Манай улсын иргэд зөвлөмжийг сайтар сахиж байгаа нь бохир гараар дамждаг өвчлөл 3 дахин буурсан үзүүлэлт гарчээ. Гэрт нь одоо хүмүүсээ бас тусгаарлаж байгаа. Харин манайх бол ихэнх тохиолдолд бид нар одоо эмнэлгийн тусламж үйлчлэгээтэй ийм одоо эмнэлэг амралтын газараа зориулан тусгаарлаж байгаа. За энэ тусгаарлаж байгаа явдал бол өөрийнх нь эрүүл мэнд болон одоо өрөөл бусдын нийт улс орны эрх ашигт нийцсэн ийм учраас иргэд мэнд Монгол хүнийхээ уужуу тайван ухааныг гаргаж эрүүл мэндийн байгууллагаас өгчөө зөвлөмжийн дагуу 14 хоног одоо тусгаарлагдаж байхыг бол та бүхнээсээ хүсье. Солонгос улсад тохиолдлыг илрүүлэх хатлын судалгааг маш сайн хийж байгаа. Өдөр дунджаар бол 11 мянган хүн лабораторийн шинжилгээ хийж байна. Шинжилгээний хариугаа хүлээж байгаа 33 мянган хүн, 60 мянган хүн бол одоо халдвар лабораторийн хариу сөрөг гарсан байгаа. Өнгөрсөн оны үед том төс төвчлөл улмаас 600 хүүхэд эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байсан бол өнөөдрийн байдлаар 203 ботлон буурсан байна. Эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагахнаар шин төрлийн коронавирусны халдвараас гадна олон халдварт өвчнөөс сэргийлж байгааг мэрэгчлэтнүүд хэлж байна. Улсын онцгой комисс шийдвэр гаргаж Улаанбаатар, Эрхүү, Улаанбаатар, Улаанбаатар, Улаауд, Улаанбаатар чиглэлийн олон улсын хуваарьт нислэгийг өнөөдрөөс эхлэн энэ сарын 11-ний өдөр хүртэл төр хугацаанд зогсоолоо. Бүгд найрамдах Солонгос улс, Япон, Итали, Иран улсаас Орос улбооны улсын нутаг дэвсгэрээр дамжиж эх орондоо зорчиж байгаа Монгол улсын иргэдийн мөн өнөөдрөөс 3-р сарын 30-ны өдрийг дуустал зөвхөн Агаарын замын Буян тухай, Авт замын Алтан булаг Хиагт, Төмөр замын Сүхбаатар Навшиг вантор улсын хилээр нэвтрүүлэхээр болж байна. Коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх ажил зориулж улсын онцгой комисс урлаг соёлынхан иргэд үндэсний үйлдвэрлэгчид ханд өргөж байна.
Коронавирусын халдвар манай улсад бүртгэдэггүй энэ үед тэргүй эгнээнд ажиллаж байгаа эмч, цагдаа онцгойхон гээд 6000 гаруй алба хаагчд зориулж тэд нэг өдрийн цалин болон хамгаалтын хувц хэрэгсэл хандивллаа. Хурд хамтлагийнхан улсын онцгой комисс уран бүтээлийн орлогоос ханд өргөж байна. Мөн мянганы сорилтын сангийнхаа нэг өдрийн цалингаа хандвалсан бол Hero Entertainment, Монгол тулгатны 100 эрхэм төслийн хамт олон 200 ширхэг ээж бүрэн хамгаалалтын хувцас. Монголд бид үйлдвэрлэж төрийн бас байгууллагынхан гадаадаас авсан багахан материалаараа хамгаалалтын ээж бүрэн хувцас үйлдвэрлэж өгч, тусгаарлагдсан иргэдэд зориулж 30 хүний ээж бүрэн хүнжил даавуу зэргийг хүлээлгэ өглөө. Мөн аварга дээд сургуулийнхан 200 хон, Богд банкныхан 20 сая төгрөг хандвалллаа. 3 сарын 8-ны концертыг дандаа уламжлал болгоод 18 дахь жилдээ тоглож ирж байна. Онлайн одоо телевизийн энэ контент сайн санааны буцааж нэхгүй хайр гэсэн энэ тоглолтоо бид нар ингээ тавина. Улсын одоо данс нээгдэж түүн дээрээ одоо бид нар бас нэг ширхэг маскны үнж гэсэн бид нарт хэрэгтэй байна те. Тийм учраас ингээ энийг урлаг соёлынхноосоо төвчлэн урайлж энийг ингээ аян болгож зарлж байгаа юм аа. Цус үндэстэн өөрөө бэлтгэлтэй, чадвартай, нөөцтэй, хүмүүсийн сэтгэлтэй төр зөхийн хувь цаазыг дээдлээд ингэж явах юм бол энэ аюул бол халаар өнгөрөх байх гэж бид нэгтгэж байгаа. Тэгээ манайх одоохондоо цомхон жижигхэн байгууллага 30 гаруй хүнтэй. Тэгээ бид нэг өдрийн хаа цалинг бас энэ онцгой байгууллагын онцгой байдлын эрхийн газрынхан, улсын онцгой комиссийнхан тэгээд энэ сэтгэл зүрх гарган ажиллаж байгаа цэрэг цагдаа одоо манай ялангуяа эмч сувлэгч нартай бид нэгэн талархаж байгаа. Бид хоёр Дархуулын аймаг иргэд байгаа. Тэгээд бас нийт аймгийнхаа иргэдийг төлөөлөөд бас нэг улстай нэг юм 30 ширхэг эмнэлгийн ор хандуулж байгаа юм аа. Энэхүү ор нь ямар учиртай вэ гэхээр энэхүүтэй бол Абрамонт байд буюу Японы үйлдвэрлсэн аяг онцгой нөхцөлийн үед энэхүүтэй ашиглах зориулалттай. Оюуны өмчийг дээдлэгч Монголын үндэсний олон нийтийн радио телевиз олон нийтийн коронавирусын халдвараас үрдчлэн сэргийлэг чиглэлд бүх цувгаар мэдээ мэдээллийг бэлтгэн хүргэсээр байгаа юм а. Тухайлбал өнгөрсөн сар гаруй хугацаанд Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р сувг, Монголын мэдээ сувг, MNB Sport, MNB World сувг болон Монголын үндэсний олон нийтийн радиогийн эфирээр нийт 9617 минут буюу 160 цагийн контент мэдээ мэдээллийг бэлтгэн олон нийтэд хүргээд байна. Байгуулгын хувьд бол бид нар анх одоо онцгой байдал зарсан гэх өдрөөс эхлээд 1 сарын 20-ноос хойш ч юм уу одоо бодоход анхныхаа хурлыг хийгээд манай байгууллага бол байгууллага дээрээ олон хүнтэй ажил учраас онцгой байдлын мэрэгжлийн анги гэж бол манад байдаг. Онцгой байдлын мэрэгжлийн анги бол өөрөө яг ажиллаж байгаа. Тэр төвшөнд бол ерөөсөө байгуулгын хэмжээнд бол сая бүтэн хариутгасан. За бүх хүмүүстээ бол масок одоо ямар нэг юм хавдар халдвартай цэг рүү очих гэж байгаа усуудыг бүрэн хувцалсан. Монголын үндэсний олон нийтийн арай дэлхийс бол маш ойрхон хамтарч ажиллаж байгаа. За олон нийтийн арай дэлхийс хэвлэл мэдээллийн үүрэг маш их одоо энэ дээр бол. Үнэхээр та нар байгаа учраас энэ сэрэмжлүүлэг нар төмлөгө хандсан энэ гол мэдээлэл сэрэмжлүүлэг энэ юмнуудыг л хүргэж чадж байгаа. Цаашдаа ч одоо улам ойрхон хамтарч ажиллах одоо шаардлагатай байгаа. Тэгжээж л бид одоо их тодорхой үр дүнд хүрнэ гэж бодож байгаа. Сүүлийн өдрүүдэд улсын онцгой комисс 110 гаруй аж ахуйн нэгж байгууллага иргэнээс 227 сая төгрөгийн бэлэн мөнгөний хандив цуглаад байна. Дээрх мөнгийг алба хаагчдын хамгаалалт хувцас хэрэгсэл, ийм тариа урамшуулалт зэрэгтээ зарцуулахаар төлөвлөж байна. Сэтгэлийн хандивыг юунд хэрхэн зарцуулсныг ил тод мэдээлнэ гэдгийг шадар сайд инх төвшин хэлж байсан юм а. Шинэ төрлийн коронавирусын халдвараас сэргийлэхин тулд иргэдийн зорч хөдөлгөөнийг судалж эхэлжээ. Нийслэл рүү орох гарах хөдөлгөөнийг хязгаарлаж эхэлснээс хойш сүүлийн 3 хоногийн хугацаанд Улаанбаатар хотоос 3269 хүн орон нутгаар зорчсон судалгаа гарсан байна. Өнгөрсөн сарын 27-ны өдрийн 8 цагаас 29-ний өдрийн 24 цаг хүртэл нийслэлийн 8 шалга нэвтрүүлэх төвчөнд иргэдийн гарч орж байгаа хөдөлгөөнийг судалжээ. Нийтээ ямар төрлийн тээврийн хэрэгсэл нэвтэрч байна? Тээврийн хэрэгсэл хэдэн хүн явж байна? За тэрний хэдэн эрэгтэй, хэдэн эмэгтэй вэ? Хэдэн хүүхэд вэ? Нас хүйсний мэдээлэлүүд. Дээрээс нь нийслэл Улаанбаатар хотын аль дүүрэгт очих уу? Ямар хугацаанд тэндээ амьдрах уу гэсэн ийм мэдээлэлүүд бидэнд хэрэгтэй байгаа. Яг ийм судалгааг өөр улс орнууд өдөр бүр цаг тутамд хийж байгааг судлаачид хэлж байна. Иргэдээ хаан зорчиж байгааг мэдж байх нь халдвар гарлаа гэхэд яаралтай арга хэмжээ авах гол судалгаа болдог байна. Хот дотор л гэхэд 14,000 гаруй иргэн өөрийн хувийн унаа болоод нийтийн тээврээр зорчсон байна. Гэхдээ иргэд хаагуур явж ямар хөдөлгөөн хийж байгааг бүрэн тогтоож чадаагүй. Халдвараа сэргийлэх судалгааны ажилд иргэдийн оролцоо чухал байна. Хүн бүр асуумжинд үнэн зөв хариулах хэрэгтэй.
Хот хоорондын зорчих хөдөлгөөнийг маргааш өглөөний 6 цагаас нээн энэ үед нийслэлд 40 мянган хүн орж ирэх тооцоо бий. Судалгааны ажлын хүрээнд хэдэн хүн хаанаас ирж байгааг тогтоохон байна. Хоёрмын 20 оны 3 дугаар сарын 3 буюу маргааш өглөө 6 цагаас Улаанбаатар хот орон нутгийн хооронд орох гарах хөдөлгөөнийг нээхтэй холбогдуулан иргэд та бүхэн замын хөдөлгөөнд болгоомжтой оролцохыг анхааруулж байна. Мөн нөхцөл байдлаа уялдуулан мэргэжлийн байгууллагын аль багшийн шаардлагыг хүндэтгэж хүлээцтэй хандахыг уриалж байна. Маргааш өглөө 6 цагаас хөдөлгөөн нээхэд холбогдох байгууллагууд ямар бэлтгэлтэй байгаа тухай бид сурвалжлаа. Төмөр замын зорчигч тээвэр болон хот хоорондын хөдөлгөөн 2 дахин нэмэгдэх төлөвтэй байна. Тээвэр хариуцсан ажхуйн нэгжүүд иргэдийг чиргэдэлгүй саадгүй нэвтрүүлэхээр хүн хүч техникээ нэмж ажиллах харуулжээ. Тодруулах ихэр гарсан манай сурвалжлах хэсэг эхлээд төмөр замаар оржээ. Өдөр бүр 14 чиглэлд 16 гал тэрэг хоногтой 100,000 гаруй зорчигч төмөр замын тээврээр үйлчлүүлдэг. Энэ тоо маргаашнаас 2 дахин өсөх төлөв байна. Тиймээс гал тэрэг бүрт вагон нэмж техникийн бүрэн боломжийг ашиглана гэдгийг тэтгэллээ. Ингэхдээ зөвхөн амны хаалт зүйлсэн иргэдэд үйлчлэх юм а. А 44 гээд зам тээврийн хөгжлийн сайдын гаргасан тушаалын дагуу гал тэргэнд амны хаалтгүй иргэдэг бол тээвэрлэхгүй. Тийм учраас иргэд зорчигчд одоо бас хэлэхэд гал тэргээр үйлчлүүлэхдээ аялахдаа заавал амны хаалттай явж өөрийн болон бусдын эрүүл мэндэд одоо ач тустай энэ үйлдлийг зайлшгүй хийгэрээ хийж хөвшүүлээрээ гэж ингэж бас өрөөлмөр байна. Дараа нь бид ав тээврээр зорчих иргэдийг хэрхэн нэвтрүүлэх талаар сонирхлоо. Хот хооронд зорчих иргэд онлайнаар өнөөдрөөс тасалбараа захиалж эхэлсэн байна. Өдөртөө 30,000 гаруй зорчигч үйлчлүүлдэг байсан бол өнөөдрийн байдлаар 50,000 гаруй иргэн тасалбар аваад байна. Зүүн талаас Дорнод, Хинти, баруун талаас Овс, Ховд, Хөвсгөл зэрэг аймгийн иргэд их байна. Тиймээс үйлчлэх тээврийн хэрэгслийн тоог чиглэл тус бүрд 3-аас 4-ийг нэмсэн байна. Үндсэн тээврийн хэрэгслээс гадна 3-аас 4-ийн тээврийн хэрэгслийг банк нэмэлтээр төлүүлсэн маргааш хэмжээнд. А мөн Улаанбаатар талаас ч нэмэлт ирэлт үүсэж байна. Ялангуяа ойрхны чиглэлд одоо чиглэлүүдэнд бол нэмэлт үүсэж байгаа. Энэ болгоныг бол бид нөөц тээврийн хэрэгслэрээ нэмэлт ирэлтийг хангаад ажиллаж байна. Орон нутгаас ирэх товчуудад хяналтын цэгийн тоог нэмэхээр төлөвлөд байгаа юм байна. Тээврийн цагдаг ялб нийт 98 цэгээр хяналт шалгалт хийнэ. Явуулын хяналтыг 36 цэгийг шинээр байгуулж ажиллахаар болжээ. Товчуудаар нэвтэрч байгаа иргэн бүрийн биеийн халууныг үзэн мөн автомашины хурдыг хэмжнэ. Орон нутгийн цаанд хурд хөтлөх зорчил ерөөсөө одоо маргааш нэлээдгүй гарч магадгүй. Нэлийн одоо бас аймаг орон нутгаас ирж байгаа маш их хөдөлгөөн байгаа. Мас одоо нэлийн байж байгаа. За энэ одоо ачаалхтай байгаа үед гүйц төрүүлэх хүртэл буруу хийх за бусад одоо замын хөдөлгөөний дөрвөн зөрчил гаргах тал дээр бас тэрэн цагдаг алтнаас анхаарч байна. За хамгийн одоо гол нь одоо хэдий одоо бас олон хоногор одоо хата байсан гэр орнолгоо ярьж байгаа юм зэрэг шалтгаан шалтгаантай хүмүүс байгаа бах. Хамгийн одоо гол зүйл бол аюулгүй байдал гэдэг нь бас тэрэн цагдаг алтнаас дахин дахин анхааруулж хэлмээр байна. Нийслэлийн хэмжээнд хяналтын 7 цагт 100 гаруй цагдаа хөдөөр нутгийн шалгуун нэвтрүүлэх товчлолд 300 гаруй альпагч маргаашнаас ажиллана. Орон нутгийн зам халтаргаагуулгаа ихтэй байгаа учраас хурдаа тааруулж болгоомжтой оролцох хэрэгтэйг анхаарууллаа. Коронавирусын тархалт олон улсад нэмэгдэж байгаа нь дэлхийн болон Монгол улсын эдийн засагт сөрөг нөлөө үзүүлж байна. Манай улсад л гэхэд бизнес эрхлэгчид, ялангуяа түрээслэгчид хүнд байдалд орсон тухайга хэвлэлийн багварлын үеэр мэдгдлээ. Худалдаа эрхлэгчдийн хувьд орлого нь үндсэндээ хаагдсан, бараагаа татан авч чадахгүй, үүнээсээ болж түрээсийн мөнгөө төлж чадахгүй хүнд байдалд орж байгаагаа хэлж байсан юм. Тиймээс засгийн газраас хувийн хөвчлөө дэмжин түрээсийн нөхцөлийг 50% бууруулж 2020 оны улсын төсөвт тодтгол хийхийг хүсэж байгаагаа хэлсэн юм. 5 сар гэхэд бол одоо нөгөө өөрөө болгоод аваад авдаг байсан энэ дундаж давхаргын энэ хүмүүс маань
ерөөсөө шууд эмзэг бүлэг рүү тэр чигээр орж ирээд ингээд нэрвдэх юм аюул үүсэт байгаа маа. Тэгээд дэлхийн улс орнууд бол энэ дээр бол бас тодорхой арга хэмжээнүүд авж дээ, тийм ээ. Одоо хятад жишээлбэл одоо түрээсийн төлбөрийг тэглэх, за мөн одоо Хонконг болон зүүнүүд Азийн орнууд дээр бол ийм одоо маш олон ийм одоо бизнесийн энэ хүндрэлтэй нөхцөлийг хамтаа даван туулах ийм одоо бодлого шийдвэр юмнууд бол гараад явж байна. Тэгэхээр манай бизнес эрхлэгчид бол ярьж байгаа бид нар заавал тэглэх албагүй. Ядаж одоо энэ нөхцөл байдлыг хамтдаа тийм ээ тэгш хуваая. 50% одоо хөнгөлөөд өгөөч ээ. Хууль эрх зүйн хүрээнд үүсэт байгаа хүнд нөхцөлөөс гарах ямар боломж байгааг Монголын өмгөөлөгчдийн холбоос судалж эхэлсэн байна. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын дүрм журамд энэ тухай заасан үндэслэл бий гэж тэд хэллээ. Гинтэн боيو давчгүй хүчтэн зүйл болон хүн нөхцөл байдлын баталгаа гаргуулах хүсэгч хувь хүн гэж байгаа. Одоо энэ түрээсч нар орж байгаа. За аж ахуй нэгж байгууллага харилцааг зохицуулж буй гэрээндээ гинтийн давчгүй үндэсэнд хүн нөхцөл байдлыг заалтад заав тусгасан байна гэдэг. Тэр энэ заалт болон одоо 2-2-4, 2-2-5 гэх юм заалтууд маань энэ бас нэг хүчин зүйл нөлөөлөд байгаа юм аа. Өнөөдрийн байдлаар хүчит чонхор зах түрээсийн төлбөрөө 30% бууруулсан байна. Мөн хүчит чонхор худалдааны төв хүнсний тасгийн түрээсээ 50%, барааны лангууны түрээсийг 80%, хөдөөнөөс мах махан бүтээгдэхүүн худалдан борлуулахаар ирсэн хүмүүсийн түрээсийг 100% хөнгөлсөн мэдээлэл байна. За энэ хүн өнөөдөр түрээслэгчний төлөөлөл олон нийт тандлаа. Ер нь COVID-19-ийн халдварын улс орнуудын эдийн засагт үзүүлэх нөлөө аль хэдийн мэдрэгдэж эхлээд байгаа. Тэгэхээр яг энэ өнөөдрийн шиг нөхцөл байдлыг гадны улс орнууд хэрхэн шийдэж байгаа талаарх мэдээлэл хүрэхээр орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. Ариун мэдүргээ. За олон улсын зарим одоо улс орнуудын хувьд бол бас засгийн газар нь тодорхой шийдвэрүүдийг гаргаж байна. Үүнтэй холбоотой мэдээллийг гадаад мэдээний эхэнд үзүүлээ. За COVID-19-ийн тархалтаас улбаалаад дэлхийн эдийн засаг хямрахгүй гэдэг юм болгоомжлол бол олон улсад бий болсон. За олон улсын хөрөнгийн зах зээл бас 2008 оны санхүүгийн хямралаас хойш анх удаа хамгийн их алдагт хүлээж байна. Иймд одоо улс орнууд дор бүрнээ эдийн засгаа савлуулахгүй хямрахгүй байх тал дээр бол анхаарч байгаа. За хятад бүгд найрамдах солонгос улсад яг одоо манайхтай ижил нөхцөл байдал үүсч энэ асуудлаа шийдэж эхлэдэг байна. Тухайлбал бүгд найрамдах хятад улсын төв банк одоо өнгөрсөн сард санхүү бизнесийн салбараа дэмжихээр тодорхой тооны хөрөнгийг зах зээлд нийлүүлэхээр шийдвэрлсэн. Мөн одоогийн байдлаар өмнөд солонгосын засгийн газар COVID-19-ийн тархалтыг зогсоохын тулд бас 12 тэрбум Америкийн долларын нэмэлт төсөв гаргахаар төлөвлөж байна. За нэмэлт төсөв гаргах тухай хуулийн төслийг өмнөд солонгосын парламент энэ бүрүү гарагт хэлэлцэн, хэрв батлагдвал одоо энэ төсвийг засгийн газрын хөл хорой тогтоох арга хэмжээг дэмжих, мөн одоо вирусны тархалтын улмаас санхүүгийн хүнд байдалд орж байгаа жижиглэнгийн худалдаачдыг дэмжихэд зарцуулах юм байна. За өмнөд солонгосын улс төрийн гол намууд парламентын ээлжит бус чуулганараа нэмэлт төсвийг хэлэлцээд онцгой байдлын үед одоо төсвийн тодтгол хийхийг өнгөрсөн нэм гарагт дэмжсэн. Мөн одоо Японы төв банкос коронавирусний тархалтаас улбаатай зах зээлийн савлгааг намжаах үднээс мэдэгдэл гаргаж байна. Тус банк хөрөнгө худалдан авах зэрэг зохих арга хэмжээг явуулах замаар санхүүгийн зээлийн тогтвортой байдлыг хангах хөрвөх санхүүжилт гаргахад бэлэн гэдгээ мэдгдэж байна. За Японы төв банкны энэхүү мэдээллийн дараагаар өнөөдөр Азийн хөрөнгийн зах зээл бас баг зэрэг өсөлттэй арилжаа хийлээ гэж эдийн засгчид онцолж байна. Мөн өнгөрсөн 7 хоногийн сүүлээр Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн банк бас зах зээлээ тогтворжуулахад шаардлагатай арга хэмжээг авахд бэлэн гэдгээ мэдгдсэн нь дэлхийн хөрөнгийн зах зээлд эргээр нөлөөлөх хандлага ажиглаж байна. Бүгд найрамдах солонгос улсын тухайд энэ халдвар нөхцөл бас бүгд найрамдах хятад улсын энэ үзүүлэлтээс бараг давлаа гэсэн ийм мэдээлэл байна. Ер нь одоо бусад анхаарал татж байгаа мэдээллүүдээс. Сүүлийн 24 цагийн үзүүлэлтээр бол одоо хятад гарч байгаа шин тохиолдлоос өмнөд солонгосын үзүүлэлт бол илүү ийм өндөр үзүүлэлтэй байгаа юм байна. Тэгэхээр вирус хамгийн хурдтай тархалт явж байгаа улс орнуудын хувьд бол бүгд найрамдах солонгос улс, Итали, Иран, Япон, Америк зэрэг улс орнууд байна. Тухайлбал бүгд найрамдах солонгос улсад 24 цагийн дотор халдвар авсан 476 тохиолдол бүртгэгдэж, нийтдээ 4212 нас барсан 22 тохиолдол бүртгэгдснээр халдварын тоогоор хятад улсыг давсан үзүүлэлттэй болж байна. За өчигдөр оройн байдлаар дэлхийн 37 улс өмнөд солонгос улсын иргэд болоод сүүлийн хэдэн 7 хоногт тус улсад зорчсон гадны улсын иргэдийг хилээрээ нэвтрүүлэхгүй байхаар шийдвэрлэлээ. Өмнөд солонгосын гадаад харилцааны яам шууд нэсэлгийг нь урьдчилан мэдгэдэггүйгээр Ханойн нисэх буудалд буухыг хориглосон Вьетнамын гинтийн шийдвэртэй холбогдуулаад Вьетнамын элчин сайдын яамны дипломат албан тушаалтныг дуудаж эсэргүүцлээ аль ёсоор илэрхийлжээ. За өмнөд солонгост халдвар авсан тохиолдлын 80 орчим хувь нь Тэгу хотын Христийн шашны сүмтэй холбоотой нь тогтоогдсон байна. Засгийн газар нь улс орон даяар сургууль цэцэрлэгийн хичээлийг 3 дугаар сарын 23 хүртэл дахин 2-7 хоногоор хойшлуулж байна. За тус улсын ерөнхийлөгч Мун Жэ-ин
улс оронд нь хурдтай нэмэгдэж байгаа коронавирусний тархалтыг зогсоохын тулд хамтран ажиллахыг Япон улсын засгийн газраас хүссэн байна. Мөн тэрээр вирусний тархалтыг зогсоох чиглэлд Умард Солонгос улстай хамтран ажиллах сонирхолтой байгаа гэдгээ илэрхийллээ. За, улс улсаар навч үзвэл Европ төвд COVID-19-ийн голомтод бүс болоод байгаа Италид ням гаригдлал гэхэд одоо халдварт 566 тохиолдол шинээр бүртгэгдэж нийтдээ 1694 нас барсан 41 тохиолдол мөн 83 хүн эдгэрсэн ийм үзүүлэлттэй байна. За, Европын олон оронд бүртгэгдэж байгаа вирус Италиас гаралтай байна. За, өнөөдөр үдээс хойш ирсэн мэдээгээр Австралид коронавирус хүнээс хүнд халдварласан анхны тохиолдол бүртгэгдсэн байна. Италийн дараа Иран орж байна. За, Иранд халдвар авсан 978 нас барсан хүний тоо 11-ээр нэмэгдэж 54-т хүрсэнийг эрүүл мэндийн яам нь мэдээлж байна. За, Иранд коронавирусны халдварт шин тохиолдлууд бүс нутгаас олон мөргөлчөд цугладаг шийтийн машхат сүмээс гол төлөв бүртгэгдэж байгаа юм байна. За, Ираны засгийн газар шийтийн шашны дээд удирдлагуудыг сүм хийдээ түр хугацаанд хаахыг уриалж байгаа боловч төдийлөн үр дүнд хүрэхгүй байна. За, сүмүүд нээлттэй хэвээрээ байна. За, Японд коронавирусны халдварт тохиолдол Diamond хөлгийн зорчигчдыг оруулаад нийтдээ 955 бүртгэгдсэн. За, Японы дараагаар Франц, Германд тус бүр 130, за, Сингапурт 106, Америкийн нэгдсэн улс, Испанд тус бүр 84, Бахрейн улсад 47, Кувейт улсад 56, Австрал, Тайландд мөн нас барсан нэг тохиолдол сүүлийн мэдээгээр бүртгэгдээд байна. За, Америк нэгдсэн улс өчигдрөөс эхлээд вирусны тархалт өндөр байгаа улс орнуудаас ирж байгаа зорчигчдыг хил гайл дээр одоо эрүүл мэндийн үзлэг шалгалт хийж оруулахар болж байна. Дараагийн мэдээг тавхан танилцуулъя. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх баг коронавирус талбар COVID-19-ийн эрчим тэмцэлгээ яаралтай түргэн тусламж халдварын сэргийлт хяналтын чиглэлээр өнөөдрөөс энэ сарын 11-ний хооронд манай улсад ажиллана. Энэ хугацаанд халдвар төвчин судлалын үндэсний төв, сэргийн төв эмнэлэг, Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн төв, Сэлэнг Өмнө Гоо аймагт ажиллах юм байна. Өнөөдөр эрүүл мэндийн яамны удирдлагууд халдвар төвчин судлалын үндэсний төвд ажиллаж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх хөгтэй цахимаар холбогдож, цаашид манай улсад ажиллах хугацаанд хийж хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөний талаарх мэдээллийг сонссон гэж эрүүл мэндийн яамнаас манай мэдээллээ. Албан амны ажиллаар хилийн чандад зорчиход ирсэн бол иргэнийхээ үүргийг заавал биелүүлж, хил гайл дээр мэдүүлэх эрүүл мэндийн асуумжийг үнэн зөв бөглөөрэй. Хэрвээ та коронавирусын халдварт харгассан орноос ирж байгаа бол эрүүл мэндийн үзлэгт заавал хамрагдаж, шинжилгээ өгч, шаардлагатай бол хариу гартал тусгаарлагдах нь түмний төлөө төрөөс авч байгаа арга хэмжээ гэдгийг мартаж болохгүй юм. Таны болон танай гэр бүлийн хайртай дотны хүмүүсийн тань эрүүл мэнд таны хариуцлагатай байдлаас шууд шалтгаална. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монгол улсын иргэнийхээ үүргийг энэ онцгой цаг үед хариуцлагатай биелүүлэхийг үзэгч танд сануулж байна. Улсын онцгой хэмсийн хуралдаанаар олон улсын эмэгтэйчүүдийн өдөр, Монгол цэргийн өдөр, Наврызм баярыг тэмдэглэхгүй байх шийдвэр гаргажээ. Энэ хүрээнд нийслэлийн засаг даргын захирамжаар бар, саун, дэм буудал, жуулчны бааз, сүм хийд зэрэг нийт 2600 орчим аж ахуй нэгж байгуулгын үйл ажиллагааг түр зогсоох тухай мэдэгдэл хүргүүлсэн байна. Мөн коронавирусын халдвараас сэргийлэх ажлын үрэнд 2-р сарын 20-ноос эхлэн 6700 гаруй албаагч нийтийн эзэмшлийн гудамж талбайд эргүүлээр ажиллаж байна. Нийтийн эзэмшлийн гудамж талбайд нус шүлсээ хайж орчныг бохирдуулсан 29,000 иргэнд анхааруулга өгч 4660 гаруй иргэнд 47 сая төгрөгийн торгууль ногдуулжээ. Олон улсын эмэгтэйчүүдийн өдөр, Монгол цэргийн өдөр, Наврын баяр зэрэг тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан нийтийг хамарсан арга хэмжээ зохион байгуулахгүй байх шийдвэрийг хэрэгжүүлж ажиллах талаар өгсөн үгийн хэрэгжилтийг хангах ажиллаж байна. За, хөдөлгөөн нээсэнтэй холбоотой хяналт шалгалт сулрна гэж ойлгож болохгүй. Хяналт шалгалтыг бол бүр илүү чангатахна гэж ингэж үзэж байгаа. Амралтын өдрүүдэд угаарын хийнд хөнгөн хэлбрээр хорцсон гих дуудлага 11 өрхөөс иржээ. Өнгөрсөн өдрүүдэд 800 тонн түүхийн нүүрс тээвэрлэж явсан зөрчлийг илрүүлж торгсон байна. Мөн шахмал төлчний барьцалдуулагч бодис хомсдолд орсон гих ташаа мэдээлэл цацагдсан. Өнөөдрийн байдлаар 2200 тонн барьцалдуулагч бодисын нөөц байгаа гэлээ. За, таван толгой төлшөөс үйлдвэрлэгчдийн гарж ирж байгаа сайжруулсан төлчтөөр 1-2 сард лабораторийн шинжилгээний дээж авч шинжилсэн. За, ингээд чиглэг, үнслэг, дэгдэмхий хий, хөхөр, илчлэг, батвуг чанартай шинжилгээ хийхэд сайжруулсан хатуу төлш 56-79-2019 стандартын шаардлагыг хангаж байна.
Мөн 12 хүртэлх насны хүүхэдтэй ээжүүд болон өргөтлөсөн аавуудын ажлын цагийг 1 цагаар багасгах тухай нийслэлийн засаг даргын захирамж гарсан. Ингэснээр сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа эхэлтэл эцэг эхчүүд тарах цагаас 1 цагийн өмнө гэртээ арих, ар гэр үр хүүхэдтэй илүү анхаарал хандуулах боломж бүрдэж байгааг албаны хүмүүс мэдээлж байна. Энэ жил нийслэлийн орон нутгийн хөгжлийн санд 188 тэрбум төгрөг хуваарилсан. Энэ мөнгийг ямар ажил зарцуулмаар байгаа талаарх иргэдийн сандыг цагмаар авах боломжтой гэдгийг өнөөдөр холбогдох байгууллагуудаас өглөө. Орон нутгийн хөгжлийн сан гэдэг бол иргэдийн татвар төлсөн хөрөнгнөөс буцаагаад амьдрах орчныг нь сайжруулах зорилгоор дахин хуваарлаж байгаа хөрөнгө гэсэн үг ээ. Энэ хөрөнгөөр дэд бүтцийг сайжруулах, нийтийн эзэмшлийн зам талбайн тогтцолт, гэрэлтүүлэг, камержуулалт, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж, явган хүний зам зэрэг ажлыг хийдэг. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр ямар ажил хийх тухай иргэдийн санал хүсэлтийг цахим хэлбрээр авч байна. Өнгөрсөн жил нийслэлчүүдийн 40% санал хүсэлтэд илгээжээ. Иргэдийн ирүүлсэн сандлыг эренблэж хийх ажлаа төлөвлөж байгаа тул идэвхтэй оролцохыг салбарын мэрэгчлэтнүүд сануулж байсан юм а. Smart App application-ы одоо цэсэнд бол орон нутгийн хөгжлийн сан гэсэн одоо цэс байгаа. За энэ цэс рүү явж ороод за та бүхэн маань өөрийнхөө одоо хувийн мэдээллүүдийг бүгэлдэн. За хувийн мэдээллүүдээ бүгэлдсэний дараа утасны дугаараа бүгэлдэн. Утасны дугаар бүгэлдсэнтэй адилхан утасны чиг гар утасны чи мессеж ирнэ. За мессежийг бол баталгаажуулаад илгээх хэрэгтэй. Орон нутгийн хөгжлийн цахим санал хураалтанд насанд хүрсэн иргэн бүр хамрагдах боломжтой. Санал асуулга ирэх 4-р сарын 1-нд хүртэл үргэлжилнэ. Гашуун сухай төвөмтөр нүүрс тээвэрлэхийг төр хугацаанд зогсоогоод байгаа ч өнгөрсөн сар орчмын хугацаанд Эрдэнэс таван толгой компанийн санхүүгийн төлөвлөгөөнд ноцтой хүндрэл гарах нөхцөл үүсээгүй тухай гүйцэтгэх захирал мэдээллээ. Олборлол тээвэрлэлт цагаан хат хүртэл хэви үргэлжилж байгаа. Харин энэ сарын 15-нд нүүрсний экспортыг эхлүүлэхгүй бол санхүүгийн төлөвлөгөөнд хүндрэл үүснэ гэдгийг онцолж байна. Одоогийн байдлаар Эрдэнэс таван толгой хувьцаат компани 1.1 сая тонн орчим нүүрсийг цагаан хат болон бусад газар тээвэрлэн борлуулад байгаа юм байна. 15-нд хилийн экспорт нэгдсэн нөхцөлд тээвэрлэлт борлуулалт хэвийн үргэлжлэх боломжтой. Гэхдээ нийт тэргүнд хүн ардын эрүүл мэнд аюулгүй байдлын асуудал чухал учраас экспортыг эхлүүллээ гэхэд ариутгал, халдваргүйжүүлэлт, халдвараас сэргийлэх талын бүхий л арга хэмжээг авахар төлөвлөж байгаа юм байна. Нэг үрийн хамгаалах хэрэгсэл, гар ариутгах, за бусад дархлаажуулалтын ажлыг бол бид хийхээр бүрэн төлөвлөд бэлтгэл ажиллагаа хангачаад байна. За хил давхта зөвхөн порчгороо бичиг оронтойг нь хуучин бууж манифестын байр болон гайлын байраар буудаг байсан бол энийг нь хятадын талтай яриад буулгахгүйгээр тохирч байгаа. Тэгээ эрсдэл багтаагаар шууд нүүрсөө буулгаад буцаад ирэхээр. Тус компани зүгээс 2019 оны цэвэр ашгаасаа ноогдол ашиг тарах шийдвэрийг олон нийтэд танилцуулсан. Үүнтэй холбоотойгоор үнэт цаасны дансаа нээлгэх иргэдийн тоо эрс өсөж байгаа юм байна. Өнгөрсөн 7 оны хугацаанд гэхэд Эрдэнэс таван толгой хувьцаат компани систем рүү 150 мянган иргэн хандаж 1072 хувьцаатай холбоотой мэдээлэл авлага авчээ. Системд нийт 80 мянган иргэн бүртгүүлж 63 мянган иргэн ноогдол ашгийн мэдээлэлээ шалгасан байна. Эрдэнэс таван толгой хувьцаат компани ноогдол ашгийг авах гэж байгаа бол өөрийнхөө харьяа үн цаасны компанидэр очиж за яг ямар арилжааны банкны харилцагт ансаараа авах вэ гэдгийг бол очиж үн цаасны компанидэр очиж баталгаажуулах ёстой. Яг энэ дансаа өгсөн тохиолдолд бид нар Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн ноогдол ашгийг яг таны өгсөн данс баталгаажуулсан данс руу чинь хийнэ. 2019 оны цэвэр ашгаас олох ноогдол ашгийг 5-р сарын 1-ний өдрөөс эхлэн холбогдох хууль тогтоомжинд нийцүүлэн олгоно гэдгийг мэдээллээ. Үүний дараа мөн тус компани 2018 оны цэвэр ашгаас ч мөн хувьцаа эзэмшигч иргэдэд ноогдол ашиг нөхөж олгоно гэлээ. Иргэдийн эзэмшиж байгаа хувьцааны тоо ширхэг ялгаатай байгаа. Үүний тайлбарыг одоо дэлгэцэнд үзүүлье. 1068 ширхэг хувьцаатай бол эрүүл мэндийн даатгалын 8044-ийн хэшиг хувь хүртсэн. 964 ширхэг хувьцаатай бол засгийн газар төлцөөгөө худалдаж 100142 төгрөг авсан. 857 ширхэг хувьцаатай бол засгийн газар төлцөөгөө худалдаж 200284 төгрөг авсан. 750 ширхэг хувьцаатай бол засгийн газар төлцөөгөө худалдаж 300426 төгрөг авсан. 527 ширхэг хувьцаатай бол 2011 онд сургалтын төлбөр хэлбэрээр 500,000, эрүүл мэндийн даатгал хэлбэрээр 8040 төгрөг авсан. 544 ширхэг хувьцаатай бол 2012 онд сургалтын төлбөр хэлбэрээр 491,960 төгрөгийн хишиг хувь хүртсэн байна. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар өнөөдөр цэнхэр ягаан тасалбарын талаар мэдээлэл хэлээ. Үнд цаасны төлбөр төвлөрсөн хадгаламжийн төвд одоогоор 100 гаруй мянган иргэний 2.4 тэрбум төгрөг байна. Өмч хөвчлөлийн үр дүнг судалж дүгнэх үүргийг засгийн газрын хэрэглэх газраас тус газар төгч ажлын хэсэг томилжээ.
Одоо бид энэ иргэдийн мэдээллийг за ийм хүн тэр одоо барихрын компани дээр тэдэн төгрөгийн данстай байна гэд зарлж бас болохгүй. Ягт хэр энэ өөрөө хүний хувийн нууцтай холбоотой асуудал. Барихрын компаниараа дамжуулаад тухайн мэдээлэл авах тэр хүн хүний нууцтай холбоотой учраас янз бүрийн анкета маягт бөглөх. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нэр арилжаа эрхлэгчдийн холбоо үн цаасны төлбөр сан хадгаламжийн төв за холбогдох байгууллагуудтай хамтраад энэ ажлыг ер нь хөнгөвчлөх талын асуудлуудыг бас ярилцж байгаа. Эрхэмжүүлэгчтэй цагийн үр дүүлбэр байгаль орчны болонгаар хөргөлжилж байна. 2025 он хүртэл агарын бохирдлыг бууруулах богино болон дунд хугацааны хөтөлбөрийг засгийн газраас баталсан. Энэ хүрээнд агарын бохирдлыг 90% бууруулахар төлөвлөсөн. Тэгвэл өнөөдрийн байдлаар нийслэл хотын агарын бохирдол 50%-аар буураад байна. Энэ тухай мэдээллийг хүргэхээр студид анх хоёр ажиллаж байна. Ер нь цаашид энэ агарын бохирдлыг бууруулахын тулд юун дээр анхаарч ажиллах юм бол бидний төлөвлөсөн энэ одоо хэмжээндээ хүрэх вэ? Тэгэхээр албан нэмсийн мэдээлэлээр бол яг энэ төлөвлөсөн хэмжээндээ хүрэхийн тулд би дараагийн нэг гол анхаарах зүйлүүд нь атмосферас гарч байгаа угаарын асуудлыг бууруулах нэн чухал шаардлагатай гэдэг мэдээллийг өгж байна. За хөндлөнгийн судалгааны мэрэгжлийн байгууллагууд болон судлаачд иргэдийн төлөөллийн хамтарсан одоо баг бол за яг энэ Улаанбаатар хотын агарын бохирдлын үндэ хэрэгцсэн ажил дээр тодорхой хэмжээний хөндлөнгийн судалгаа бол хийсэн. За энэ судалгаагаар болоод гарахад өнгөрч үеийн хэрэгжүүлсэн арга хэмжээнд дээр бол нэг нийслэлийн хотын агарын бохирдлыг нэг хоёр дахин бол буурсан гэсэн зүйлтийг бол өгч дээ. За үргэлжлүүлээд үзэгч та хүндээ дэлгэснээс зарим одоо мэдээллийг хүргэ. За энэ бол 2020 болон 2019 оны 2 дугаар сарын 17-23 оны өдрийн одоо яг нэ харьцуулсан судалгаа байна. За PM10 тоосон зэрэг хэмжээ. Ер нь бол яг энэ улаан шугам татсан үзүүлэлт бол яг нь ямар хэмжээнд байсан бэ гэдэг тухайн үзүүлэлтэн. За 2019 оны хувьд бол яг нь 17-оноос 23 оны хооронд байсан үзүүлэлтийг тав хүн харж байна. Хэд зааж байгаа. Ер нь стандарт бол тодорхой хэмжээний яг 19-аас 2020 оны хувьд бол одоо буурсан үзүүлэлт гарсан гэдэг мэдээллийг өгж байна. За дараагийн мэдээж тоосон зур бол нарийн ширхэг тоосон зур буюу PM2.5 үзүүлэлт байгаа. За энэ үзүүлэлтийн үед ч дээ мөн одоо тодорхой хэмжээгээр буурч нарийн ширхэг тоосон зүрийн хэмжээ бол энэ агарын бохирдол маш одоо буурсан гэдэг энэ хөндлөнгийн судлаачдын бас багийн одоо гаргасан юм судалгаа бас харуулж байгаа юм. За энэ дээр мөн айтлахан одоо 2019 оны 2 дугаар сарын 17-ноос 23, за энэ оны одоо 2 дугаар сарын 17-ноос 23-ны өдөрт хийсэн энэ судалгааны харьцуултыг та бүхэнд үзэж байна. За яг ингээ харах юм бол ингээд ижил хэмээр байгаа үзүүлэлт харагдаж байгаа боловч за ойрын одоо хоногудад бас зас орсон. За үүний улмаас бол одоо зас орсон хэдий ч нарийн ширхэг тоосон зүрийн хэмжээ бол маш хэмжээгээр буурсан. За харин яагаад ингэ харилцсан төвчний хувьд ингэ ойролцоо байна гэдэг бол нөгөө төрөний хэлжсэн автомашины энэ одоо утаа угарын хий бас нөлөөлж байгаа учраас цаашдаа яг энэ чиглэлийн одоо арга хэмжээгээр бодлогын төвчөнд бас одоо суулгах нь бол зүй юм а гэдэг байр суурийг хэлжсэн. Зам ингэ төрийн бас байгууллагын бас хөндлөнгийн судлаачийн байр суурийг таа бүхэндээ үргэлжлүүлэн үргэе. Судлын машин гэхдээ 500 одоо 3000 орчим судлын машин автомашин чинь эсрэгээрээ агарыг бохирдуулагч хамгийн том их үсэр асуудал болж шүү. За үүний чинь одоо шалтгаан юу гэхээр мэдээж нэгдүгээрт хуучин, хоёрдугаарт хамгийн гол нь шатхуун, бензин шатхууны одоо шаталтаас агар таягдж байгаа хийн хэлбэртэй нөгөө хог хаягдал дотор чинь хурд нэгдлийн агуулмж нь өндөр байна шүү л гэдгийг бол харуулж байгаа. Тэгэхээр энэ нэгэнтээ энэ олсон гол дамжилтаа баттгаад одоо энэ хуучин машинуудын машины чанар дээр ямар бид нар одоо шаардлага тавихаа хэрэгжил. Тэгэхээр яг албаны хүмүүс хэлж байгаа судлаачдын зүгээс яг манай улс одоо өнөөдрийн байдлаар яг энэ автомашинуудын хувьд бол насжилт өндөр болсон. За маш их одоо уурын хий ялгаруулж байгаа гэдгийн судалгааг ус олон жилээс бол ярьж байгаа гэсэн хэдий ч тодорхой одоо наривчсан судалгаа бол хангалтгүй байдгаа гэдэг мэдээлэлтийг бол өгж байгаа. Яг энэ одоо автомашины хөдөлгөөртөөс ялгарч байгаа энэ химийн бодисын элементүүд ер нь аль нь илүү одоо амгаа байна гэдэг дээр бас сүлд судалгаа хийсэн байна. За үүнээс авч үзэх юм бол одоо хөхөрлөг хий. За азат хоёр бол маш өндөр түвшинд гарч байгаа маа. За энэ хоёр одоо химийн элемент бол агарын бохирдлыг бас дахиад ингээд нэмэгдүүлж байгаа юм хүчин зүйл болж байгаа учраас за эрэх жилүүдэд агарын бохирдлыг дахиад нөө 90% хүрэхийн тулд эргээд нөгөө яг энэ автомашин зарцуулагдж байгаа энэ төсөв мөнгийг нэмэгдүүлэх за автомашинд гарч байгаа ялгарлын утааг багасгах юм чиглэл дээрээс гол бодлогын түвшиндээс асуудлаа анхааруулж
чадах юм бол одоо нийс Улаанбаатар хот маань яг агарын бүрдлээс бүрэн үдэ шийдэх энэ боломж болцоо бол байгаа маа гэдэг зүйл дээрөөс альбыг нь тайлбарлаж байна. За тухайлбал яг дахиад нэг график харуулъя. 2020 оны 2 дугаар сарын 4-17-23 өдрөөр Азатын давхар эслэх үед ямар нөхцөл байсан бэ гэдгийг бас 19 онтой харьцуулж та бүхэнд харуулъя. За энэ дээр бол харилцсан адилгүй одоо ийм графикийн үзүүлэлтүүдийг бол та харж байгаа юм. Тэгэхээр ер нь бол яг энэ Азатын хүрлэг хий 2-р үед бол хамгийн их ялгарч байгаа нь авто машины одоо угаарыг хий. За дээрээс нь энэ шатхуунаас гарч байгаа гэдэг энэ шин мэдээлэл байгаа. Тэгэхээр манай улсын хувьд хэрэглэгдэж байгаа энэ шатхуунуудын хувьд бас ямар химийн элементүүд илүү дамгаалж байгаа гэдэг бас нарийн тогтоох хучиртай. За ер нь зарим нэг хөндлөнгийн судлаачдын бас хийсэн одоо таамаг зөвөрлөсөн мэдээллээр бол ер нь манай улсын хувьд бол энэ шатхуунд бол тодорхой хэмжээний химийн бодисуудыг одоо холдгоо гэсэн ийм мэдээлэл байгаа. За бид тунтахгүй яг энэ асуудлаар бас мэдээллийг өргөжлүүлэн хөрөх болно. За тэгвэл яг энэ Монголын засгийн газраас хэрэгжүүлж байгаа агарын бүхэлдлийг бууруулах ажлын үр дүн дээр хэр зэрэг нөлөөлт гарсан. За цаашдаа яг энэ одоо авто машинаас ялгарч байгаа угарын хийг хэрхэн яаж бууруулах нь гэдэг чиглэл дээр тодорхой хариултууд бид авсан байгаа. За ер нь яг өнөөдрийн байдлаар бол нийт Улаанбаатар хотод явж байгаа нийтийн тээврийн том уурын автобуснуудын яннагаас гарч байгаа угарын хийг бас бууруулах чиглэлийн ажлууд эхэлсэн явж байгаа. Яг энэ нөхцөл байдлаас өнөөдрийн байдлаас харах юм бол нэг 203 автобустай угарын хийг хэмжих нь тоног төхөөрөмжийг бол суйрлуулсан гэсэн мэдээллийг байгаль орчин аюул жуулчлалын сайд бидэнд мэдээлж байлаа. 250 гаруй автобуснд одоо тэр бүрэн шатлалтыг дэмжих төхөөрөмжийг суулгасан байгаа. Нийтдээ нэг 400 суулган. Тэгээ энэний үр дүнд бол өндөр насжилттай дизель хөдөлгөөртэй одоо автобусууд маань одоо харуутаа хайдаг нэрс багснаа. Цаашид одоо өндөр насжилттай техник хэрэгсэлтээр одоо агарын чанарын үзэлтүүдийн стандартыг нэмэгдүүлж сайжруулж энийг одоо мөрдөж ажиллахыг л үүрэг болгоно. Өндөр насжилттай тээврийн хэрэгслийн одоо энэ утаан дээр л маш сайн анхаарлаа хандуулж энэ дээр одоо хориглох хязгаарлалтуудаа хэрэгжүүлэхээс өөр аргагүй байна. За дахиад хэлээ яг манай нийт Улаанбаатар хотод явж байгаа нийт машины дийлэнх нь л одоо өндөр насжилттай байгаа. Тэгэхээр энэ насжилт өндөр насжилттай машинуудыг яаж зэгцлэх үү гэдэг асуудал дээр тодорхой хэмжээний хуулийн зохицуулт бодлогын төвшөнд дүрм журам бас боловсруулах нь хамгийн чухал юм а гэдэг зүйл дээр хэлж ирсэн. За дээрээс нь би түрүү хэлж ирсэн шатхуунд бас тодорхой хэмжээний химийн элемент байна гэдэг дээр. За яг одоо хэрэглэгдэж байгаа нано 92 одоо бензиний шатхуун дээр авч үзэх юм бол одоо яг стандартаас хүрлэгийн стандартаас 300 дахин өндөр байгаамаа гэдэг энэ судалгааны үзүүлэлтийг бол судалгааны байгууллагууд гаргасан байгаа. Тэгэхээр яг энэ шатхуун дээр бас эргээд судалгааны нариуцсан дүгүүд гаргачих юм бол яг үнэхээр энэ агарын бохирдол хэр зэрэг нөлөөлж өгнө гэдэг дээрээс дахиад нэг шин мэдээлэл гарч ирэх юм боломж болцоо гарч байгаа. Тиймээс юу нэг энэ чиглэл дээр тодорхой нэг хуулийн зохицуулалтын дээр шийдэхгүй бол шууд автоматар одоо насжилт өндөртэй автомашиныг гайлдар оруулж ирэхгүй байх ч гэдэг юм уу гээд олон зөрчилдөөн бий болох учраас үүнээс сэргийлэх тодорхой хэмжээний бодлого юмс хууль тогтоомжууд зайлшгүй хэрэгтэй юм а гэдрээс албаных юм бол хэлж өгсөн. Тэгэхээр хамгийн гол нь яг одоо хэрэгжиж байгаа энэ асуудлууд дээр байгаль орчин аюул жуулчлалын яам, за хөндлөнгийн судлаачид, судалгааны байгууллагууд иргэдийн төлөөлөлтөд оролцсон бас энэ чиглэлийн хилцүүлгийг өрнүүлж ээж тодорхой хэмжээний нэг шийдэл гарч ээж дараагийн одоо энэ 90% дагарын хөдөлгөлийг бууруулах хэмжээндээ хүрэх одоо ойрын одоо эргчлүүд хийх томоохон ажлын нэг бол яг нь авто машинаас гарч байгаа угарыг хийг багасгах гол ажил гэдгийг бол одоо холбогдох албаныхан бол онцлог гэж үзсэн юм. Хүмүүс үзэгчтэй байгаль орчны буланг анх хоёр тав хүн төрөглөө. Дараагийн мэдээ танилцуулъя. Шинэ төрлийн коронавирусээс өрчлөн сэргийлэх ажлын хүрээнд сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа бүрэн зогссон. За үйлчилгээний газруудыг хаах шийдвэр гарсан. Үүнтэй холбоотой хүүхэд гэмтэж бэртэх ахуй осол 40 хуваар буураад байна. Энэ бол эцэг эхчүүд хүүхэдтэй анхаарал халамжаад сайжруулсантай шууд холбоотой гэдгийг эмчнэр онцоллоо. 2019 оны 2-р сард 0-18 насны 3600 хүүхэд гэмтэж, гэмтэл зах судлалын үндэсний төвд хэвтэн эмчлүүлсэн бол энэ оны 2-р сард 1877 хүүхэд эмчлүүлсэн байна. Энэ бол 37.6 хуваар буурсан үзүүлэлт юм а. Мөн зам тээврийн ослоор 902 хүн гэмтсэн бол 495 болж 45.1 хуваар буурчээ. Өнгөрсөн оны 2-р сард яаралтай тусламжаар эмнэлгийн үйлчлэгийг 8258 иргэн авсан бол 6761 болж 18.1 хуваар буурсан байна. Осол гэмтэл бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой, хариуцлагаа өндөржүүлж хүүхэдтэй тавих анхаарлаа нэмэгдүүлснээр гэмтлийн тоо буурсан гэдгийг эмчнэр хэлж байна. Өвлийн үйлдвэрлэл бол бид нэр бас ачаалттай байдаг үйлдвэрлэл. Ягаад гэвэл санч харганаас унах
За спортын гэмтлүүд бол тэгээ гудамжинд талтрах тийм гэмтлүүд бол давамгайлдаг юм өдрөл байгаа. А гэтэл одоо нөгөө 20 цаг хамгийн гол нь 20 цагийн дэглэм тогтсон тоолбод хүүхдүүд маань гэртээ байгаатай холбоотой л нас бол буурч байна. А мөн хажуу орны эцэг эхчүүдийн бас хүүхдүүд тавих анхаарал халамж бол сайжирсантай холбоотой. За ер нь бол гэмтэл осол гэмтэл гэдэг бол хүний сэргэлж болох одоо ийм өвчин байгаа. Тэгэхээр одоо энэ юуг харуулж байна гэвэл бид нэр одоо аль аль талдаа хариуцлагатай хүүхдтэд хараа хяналт бол тавих юм бол гэмтлээс бас сэргэлж болох юм байна гэдгийг бол энэ харуулж байна гэж бодож байна. Хүүхдийн тасаг энгийн үедээ өдөртөө 12-аас 15 мэс тасал хаалгаа хийдэг байсан бол одоо 5-аас 7 болж 2 дахин буурсан. Хөдөө орнотхоос хүн хэлбрээр гэмтэж бэрдсэн иргэд гэмтэл сав судлын үндсийн төвд ирэх иргэдийн тоо мөн 30 хувиар буурчээ. Иргэд дор бүрний анхаарлаа нэмэгдүүлсэнтэй шууд холбоотой гэдгийг эмчнэр хэлж байна. Зам хөл хөдөлгөөн харчиж байгаа учраас осол гэмтлийн тоо тохиолдол бас тодорхой буурсан. Ер нь сүүлийн 2 сарын хугацаанд бол өмнөх үеигээс нэг 30-40 хувиар бол осол гэмтлийн тоо бол буурсан байна. Мөн одоо хэвтийн имчилүүлж байгаа имчилүүлэгчдийн тоо бол бас буурж байгаа. Бид хүмүүс одоо амбалтаараар хэвтийн имчилүүлэх хүмүүсийн тоог бол тодорхой хэмжээнд бас хязгаарлаж байна. Яг зайлшгүй шинээр гэмтэж ирж байгаа хүмүүсийг зайлшгүй одоо мэсцлийн имчилгээ, эмийн имчилгээ шаарлагтай хүмүүсийг бид нар одоо ангилаад хэвтиймжлүүлээд ингэ явж байна. Монгол улсад гэмтэл сав судлалын салбар хөгжөөд 60 жил болж байна. Айгаа өгтөж иргэдэд чиглэсэн олон бүтээл ажил хийхээр салбарын төлөвлөлөд байна. Өнгөрсөн жилээс эхлэн 7 төрлийн шин мэс заслыг нэвтрүүлж, орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр дотоод базаа хангаж ажиллаж байна. Өнөөдөр нийслэлийн онцгой хэмжээний өргөдгсөн хуралдаан болж цагийн зарим асуудлыг хилэлцлээ. Шин төрлийн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэхин тулд нийслэл хотод тээврийн хэрэгслийн дугаарыг хязгаарлалт хийж хөл хөдөлгөөнийг багасгах саналыг салбарын мэрэгжлтүүд тавьсан. Мөн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөө сэргийлж, махны үнийг тогтворжуулах ямар ажил хийж байгаагаа хотын удирдлагууд танилцуулсан байна. Төлс борлуулах цэгүүдийг тасралтгүй төлсөөр хангах, төлс хадгалах битүүмжил сайтай дундын болон хангамжийн баазуудад нөөц бүрдүүлэх ажлыг сайтар зохион байгуулах. Хоёрдугаар, сайжулсан төлсний хоёр дахь үйлдвэрийг налдах дүүрэгт барих засгийн газрын шийдвэр гарсантай холбогдуулан үйлдвэр барих газрын асуудлыг 3-р сарын 10-ны дотор багтаан эцэслэн шийдвэрлж танилцуулах. Аржиан банкны зээлийн хүүсвэрээр 8 аж ахуйн нэгж байгуулах. Энэ махыг үлдчихээн. За 2-дугаарт нь өөрийн хөрөнгөний хүүсвэрээр 4 аж ахуйн нэгж байгуулах байна. За дараа нь бол хөдөө аж ахуйн биржээр дамжуулж хөдөө аж ахуйн бирж Аржиан банкаар бас 3 аж ахуйн нэгжээр мах мах бэлтжээ. За 4-д нь бодлогын гэрээгээр 38 аж ахуйн нэгжүүлэх экспортод хүнсөдөө аж ахуйн сайдын батсан жормын дагуу махыг гадагш нь гаргах чиглэлээр одоо тэнцсэн жормын дагуу тэнцсэн аж ахуйн нэгж нийт махныхаа 10% дотоодын зах зээлд нийлүүлэх ийм гэрээний дагуу гэсэн юм. 4 их үсээр бэлтжээ. Нэг нь 7 хоногт 2 удаа зогсох, нөгөөх нь 3 удаа зогсох ийм байдал гэж байна. Тэгээ урд туршлагуудаас харж яхад бас нэг нь тэнцвэлтгэхээр хагасаа өдрлөө буюу бям гариг руу орчод идэг. Эсвэл бол энэнгээрээ явахаар ямар нэг байдлаар гомдлоод идэг ийм асуудал байж байгаа. За тэр нь энийг тэр байдлыг арилгах үүднээс эхний 7 хоногт нь буюу 2 дахь 7 хоногт нь өөрөөр нэгдүгээр өдөр тэгшээр ихэлсэн бол дараа 7 хоногт нь сондгоогоор ихэлсэн гэд явуулбал энэ байдал тэнцвэржиж иргэд ямар нэгэн энэ чиглэлийн гомд саналыг гаргахгүй байх боломжтой. Жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага BEST хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөрийн хүрээнд төрийн банктай хамтран ажиллах харуулж санамж өчг байгууллаа. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд хамгийн их тулгамддаг асуудал нь зээлийн санхүүжилт баг. Үйлдвэрлэлээ хөгжүүлэхэд мэдлэг туршлага дутагддаг гэж салбарынхан хэлдэг. Яг энэ асуудлыг шийдвэрлэх боломжийг хөтөлбөр олгож байна. Хөтөлбөр маань бол Монгол улсын 12 аймагт бол үйл ажиллагаа явуулах байгаа. Тэгэхээр эхний 2 жилдээ бол 8 аймагт 3 дахь жилээсээ ингээд 4 аймаг нэмэгдээд ингээд 12 аймагт бол үйл ажиллагаа явуулах байгаа. Тэгэхээр төрийн банк маань бол одоо хамгийн олон салбар офсуудтай, салбар банкны салбаруудтай ийм банк учраас одоо бидний одоо энэ BEST хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд бол маш чухал ийм банк байгаа маа. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдэг энэ сангуудын энэ наацхан бизнес эрхлэгч наад бизнес төслөө бичгэд нь бид нар тусалж юм. За санхүүжилт, за мөнгө уурсгал, санхүүгийн тооцоол хийхэд нь туслана. Тэд энхүү BEST хөтөлбөрийн хүрээнд 4 дахь санамж жижигтэй гарын үсэг зурлаа. Хөтөлбөр амжилттай хэрэгжснээр ажлын байр шинээр бий болох боломж бүрдэнэ гэж хөтөлбөрийн захирал ярьж байсан юм.
Петровск группес хобби хэрэглэгчдэд зориулсан мини машин урамшуулт хөтөлбөр зарласан. Эхний сарын урамшуултын эзэд өнөөдөр тодорч шагналаа гардан авлаа. Эхний сарын супер шагналын эзнэр Улаанбаатар хотын хэрэглэгч Болдбаатар тодорлоо. Тэрээр 3 удаагийн худалдан авалтынхаа сүүлийнхээр надстан болж цоо шин автомашин эзэн болсон юм. Мөн тус тослогооны эрхим бичиг эзэдэгч энэ үеэр тодорлоо. Монгол оронд би одоо 330 сумаас 294 сумд ноцсон байдаг ажил мэргэжлийн шугамар. Ярса хаанал очинд Петровсла одоо хамгийн түгээмэл байдаг. Ер нь бол одоо байгуулагдсан цагаас ноошл. Бүр одоо 1986 онд сургууль төгсөөл хөдөө ажиллаар явсан. Энэ хоорондоо ч гэсэн одоо энэ хэсэгтэй л одоо дандаа энэ шатхан түгээх станцудаас бензин хэрглэж байсан да. Улаанбаатар хот одоо дүүгэндээ очих гэж тохиолдлоор 3 удаа Улаанбаатар руу явсан. Яг тэр хоорондоо 3 удаа 260 мянган төгрөгөөр авсан байлээ. Бензин шатхан авсан. 2 удаа уулчлуулсан. Тэгээ нэг 60 мянган яваа бүртгүүлээд, толоноо бүртгүүлээд тэгээ 2 ирэх ирсэн. Тэрний маань нэг нь болохоор аддсан болсон. Мдээгүй аддсан болсныг гэрийнхэнтэйгээ тоглоал уучсан чи утас дугаараа. Тэгээ нэг темпо дугаараа залаад харна авсан чи аддсан болсноо мэдчихэв үү гэд хүмүүс уттаад. Тэгээд цугаа солиод үндэсний төлөвлөлтөөр тавиад үзэрээ гэтгсэн чи аддсан болсон байсан. Хөтөлбөр орон даяар үргэлжилнэ. Сар бүр нэг шин автомашины эзэн болон бусад 3 шагналын эзэдгийг тодруулна. Хоёр дахь удаагийн урамшууллын эзэд ирэх сарын 30-ны өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизээр шууд тодорхой юм байна. Олон улсад болсон анхаарал татсан бусад үйл явдлын мэдээллийг орчуулагч редактор Ариун Шимэг дахин өргөхээр ажиллаж байна. Тэр өнөөдөр бүгд найранд харчилсан Солонгос ард улс Япон тэнгис рүү 2 пуужин харвлаа гэдгийг Өмнө Солонгосын батлан хамгаалах яамнаас мэдээлсэн. Тэгвэл яг ямар зорилгоор ямар төрлийн пуужин харвсан бэ? Одоогийн байдлаар бол Өмнө Солонгосын батлан хамгаалах яам одоо ямар төрлийн пуужин ямар одоо тусгалтай байв гэдэг дээр бол одоо судлаж мэдээлэл цуглуулахар ажиллаж байна. За Пиньян 2020 оны эхэнд стратегийн шин зэвсэг туршин гэдгээ мэдгдснээс хойш анх удаа пуужин харуулж байгааг Өмнөд Солонгосын тал онцолж байна. Мөн Японы засгийн газрын хувьд бол Умард Солонгос пуужин харвлаа. Гэхдээ тэдгээр пуужин улсынх нь эдийн засгийн онцгой бүсэд унсан эсхийг бол одоогоор нотлоогүй гэдгээ мэдээллээ. За Умард Солонгосын удирдагч Ким Жоун их бууны сургуулийг өөрийн биеэр үзснээс 3 хоногийн дараа пуужин харвж байна гэдэг мэдээллийг бас олон улсын хэвлэлүүд онцолж байгаа. За Пиньяны хувьд бол өнгөрсөн 11-р сараас хойш анх удаа пуужин харуулж байгаа нь энэ юм байна. За Пиньян сүүлийн 3 жилд анх удаа буюу өнгөрсөн оны 10-р сард шумбагч онгоцноос баллистик пуужин туршиж байсан. За өнгөрсөн 2019 онд Америк нэгдсэн улстай хийж байсан цэмийн зэвсгийн асуудлаарх яриа хэлэлцээ нь мухардмал байдалд орсонтой холбогдуулаад Умард Солонгос ойрын зайн баллистик пуужин зэрэг одоо нийтдээ бол 13 пуужин харвсан юм байна. За Пиньяны анхааруулсан стратегийн шин зэвсэг гэдэг нь тив алгасагч баллистик пуужин эсвэл одоо шумбагч онгоцноос харвдаг баллистик пуужин байж магадгүй гэж ажиглагчид харж байна. За ер нь өнөөдөр Пиньян ямар ухраас одоо пуужин харав гэдэг нь Америк нэгдсэн улсыг одоо мухардмал байдалд орсон байгаа яриа хэлэлцээндээ эргэж оруулах зорилгоор одоо пуужин харвсан байж магадгүй маа гэж одоо олон улсын ажиглагчдийн хувьд бол нөхцөл байдлыг таамаглаж харж байна. За өчигдөр Туркийн засгийн газар Сирийн засгийн газрын эсрэг өргөн хүрээтэй цэргийн ажиллагаа эхлүүлж байгаагаа зарлсан. Энэ бол Туркийн хувьд Сирийн ерөнхийлөгч Башар Асадын засгийн газрын эсрэг анх удаа нээлттэйгээр цэргийн ажиллагаа явуулахад зарлсан алхам төдийгүй. За 9 жил үргэлжилж байгаа Сирийн иргэний дайнд Анкарагийн оролцоо өргөжин тэлж байгааг харуулсан үйл явдлаа гэж ажиглагчид дүгнэж байна. Турк улсын хувьд бол Сир Оросын хамтарсан агаарын цохилтонд 30 гаруй цэрэг нь ам өргөцснээс хойш 3 хоногийн дараа Сирийн засгийн газрын эсрэг цэргийн ажиллагаа явуулж байгаагаа зарлсан. За өчигдөр Сирийн арим Идлиб мужид Туркийн дрооныг унгасны дараа Туркийн арим Сирийн засгийн газрын байлдааны 2 нисдэг тэргийг бас сөнөөсөн байна. За Туркийн ерөнхийлөгч Эрдоган энэ ажиллагаагаа хариу цохилт өгөх зорилготой гэж тайлбарлаж, гэрээ хэлэлцээрээр тохирсон ажиглалтын бүсээс нь цэргээ гаргахыг Сирийн засгийн газраас шаардлаа. За Оросын албаны улсын хувьд бол Сирийн иргэний дайны хугацаанд Сирийн эрх баригч засаг захиргааг дэмжиж оролцож, тус улсын армийг агаарын хүчээр дэмжиж байна. Харин Турк улсын хувьд Сирийн сөрөг хүчин босгочдыг дэмжиж энэ дайнд оролцож байгаа. Тэгэхээр Сирийн арим босгочдын хамгийн сүүлчийн төшиц газар болсон Идлиб мужийг бүрэн хяналтанд авахын тулд цэргийн ажиллагаагаа идэвхжүүлж өнөөдрийн байдлаар тус мужийн дийлэнх хувийг хяналтанд авсан. Ийм цаг үед одоо Турк хурай замын 7000 гаруй цэргээ Сирийн Идлиб муж руу оруулсан. За Турк Идлиб дэх одоо Сир Оросын цэргийн ажиллагааг зогсоохын тулд Америк нэгдсэн улс болоод НАТОгийн дэмжлэгийг авахыг бас чармааж байна. Гэхдээ одоогийн байдлаар Америк нэгдсэн улс болон НАТО Идлибэд Туркийг дэмжиж оролцоогүй байгаа юм а.
За энэ үеэр Туркийн ерөнхийлөгч энэ пүрүү гарагт Москва хотноо Оросын албаны улсын ерөнхийлөгчтэй уулзахаар тохиролцоонд хүрээд байгаа. За Москвагийн уулзалтаас Туркийн сэрдэг цэргийн ажиллагааны цаашдын байдал тодорхой хэмжээгээр хамаарах болов уу гэж ажиглагчид таамаглаж харж байна. За Сирийн Идлиб мужийн иргэний данд хин ялалт байгуулахыг тодорхойлох стратегийн чухал байршилтай бүс нутаг учраас энд ялалт байгуулахын төлөө улс орнууд тус тусын ашиг сонирхлоор хандж байгаа юм аа. Үзэгчдээ олон улсын хүрээнд анхаарал татаж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Ариун Чимэг тав хөндрүүлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр Бачрагал студид ажиллаж байна. Оромын төргий. Баярлалаа. Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг шинжлэх ухаан боловсрол соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс ажил мэргэжил яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгэний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчлэгэний хөлсөөр бүрдүүлдэг. Арата телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн арата телевизэд дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлгэлээс хараат усаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус үрээр тооцоногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтд орн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургалч үзлийг дээдлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх соёлын шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөг нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадны ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж хүнийгч хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан зааж байна. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөө сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож улс үндэсний эрх ашигийг энэ тэргүүн тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлгэлээс ангид олон нийтэд үйлчилж олон нийтийн өмнө хариуцлага хүлээж хяналтд орн үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээ мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжилх ухаан боловсрол соёл урлаг спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж
нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдгаар. Энэхүү үүргээ биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчмын хөгжил дэвшилтэд хүл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хувь хүмүүст хүмүүнлэг ардчилсан үзлэг дэлгэрүүлэн эх орон орон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн шинжилх ухаанч мэдлэг боловсролыг дээдэлдэг ёс суртахуунтай ирээдүйн хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхий дэхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж ихсруулжаас хүргэхин зэрэгцээ Монгол улс олон улсад таниулан суртажлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгуурлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа эсэхэд олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналт тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилиг үдэж, айл бүрийн хоймортд цэнхэр дэлгэц залраад 50 жилиг ардан өрхөж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, химжээ, далайц, асар ихээр нэмэгдэж, иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой, баяр суурийн чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүхний нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлагын... Өргөжлүүлэн ойрын өдрүүдийн нийт нутгийн цаг агарын мэдээ танилцуулъя. Өлгий чөндө 10 градус, хүйтэн өдөртөө 6 градус дулаан. Улаангомд чөндө 26, өдөртөө 12 градус хүйтэн. Ховд чөндө 13 градус, хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Алтайд чөндө 12 градус, хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Улаастайд чөндө 21, өдөртөө 3 градус хүйтэн. Тосон зөнгөлд шөндөө 30, өдөртөө 12 градус хүйтэн. Баян хонгор шөндөө 19, өдөртөө 2 градус хүйтэн. Мөрөнд шөндөө 22, өдөртөө 8 градус хүйтэн. Хатгалд шөндөө 26, өдөртөө 9 градус хүйтэн. Цэцэрлэгт шөндөө 20, өдөртөө 6 градус хүйтэн байна. Харуурын шөндөө 21, өдөртөө 8 градус хүйтэн. 12-р чөндө 19, өдөртөө 6 градус хүйтэн. Булганд чөндө 25, өдөртөө 10 градус хүйтэн. Дархан хотод чөндө 20, өдөртөө 7 градус хүйтэн. Эрдэнэ хотод чөндө 20 градус, өдөртөө 8 градус хүйтэн. Чойр чөндө 18, өдөртөө 9 градус хүйтэн. Сүхбаатарт чөндө 19, өдөртөө 6 градус хүйтэн байна. Зүүн хараа чөндө 19, өдөртөө 4 градус хүйтэн. Зүүн модод чөндө 21, өдөртөө 12 градус хүйтэн. Багнуур чөндө 24, өдөртөө 11 градус хүйтэн. Чингис хотод чөндө 23, өдөртөө 8 градус хүйтэн. Баруурт чөндө 19, өдөртөө 8 градус хүйтэн. Чайвалсан чөндө 19 градус хүйтэн, өдөртөө 7 градус дулаан. Мандалговьд чөндө 20, өдөртөө 7 градус хүйтэн. Далан задгадад чөндө 16, өдөртөө 2 градус хүйтэн. Хамбогд чөндө 13, өдөртөө 3 градус хүйтэн. Сайн шанд чөндө 15, өдөртөө 4 градус хүйтэн. Замьёд чөндө 14, өдөртөө 5 градус хүйтэн. Нийс Улаанбаатар хотод шөндө үйлшин 20 градус хүйтэн, өдөртөө баг өтрүүлтэй 9 градус хүйтэн байна. Маргааш өглөө 6 цагаас нийслэл Улаанбаатар хот болон хөдөө орон нутг руу орох гарах хөдөлгөөнийг нэгтгэж холбогдуулан иргэд та бүхнийг замын хөдөлгөөнд соёлтой болгоомжтой оролцохыг анхааруулж байна. Нам нөхцөл байдлыг уялдуулан мэрэгжлийн байгууллагын аль багшдын шаардлагыг хүндэтгэж хүлээцтэй хандахыг уриалж байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараа хүргэлээ. Та бүхний шинэ 7 өдрийн ажил үйлсэд амжилт хүсье.